Ингээд хэлцээ. За гоо хоёк шүү. Дэмжиж хэлэх гэж байна гэж ойлголоо. Зүгээр найруулгын чанартай асуудал бол байж болох юм аа. Тэгээд иргэд бол өөрснийхөө орон сууцтай холбоотой тэр мөнгө датуулаад тэгээд засаалд явж байгаа шүү дээ. Тэгээд үйл сүрийн гурван өөр байдлаар зааж өгсөн байгааг бас анзаармаар байна. Энэ үйл хөдлөх хөрөнгийн үйл хөдлөх үндсэн хөрөнгийн идэвхтэй хоригдлаас гэж зааж өгч байгаа шүү дээ. Байрны төлөвлөгөөл зөндөө төлж байгаа. Орон сууцны контор гэж байгаа. Хэдэн байр харилцаж байгаа гэдгээс шалтгаалаад орон сууцны конторын нөгөө удирдлага нь эдийн засгийн асарх боломжтой байгаа шүү дээ. Тэр хорин талаас тэгээ энэ хуулиар бол бас нөгөө талаас нь орон сууцыг хөгжүүлэх сан гэж байгуулж байгаа. Тэр идэвхтэй хорин талаас байгуулах ийм асуудал. Тийм учраас аль ч гурван төрлийн үйлсүүд нэгдүгээр долооны шугамшүүлжээ, цахилгааны шугамшүүлжээ нэг компани гэх юм уу. За нөгөө талаас энэ үйл хөдлөх хөрөнгө үндсэн хөрөнгийн хоригдл гэж байна. Тэр наймдвар сайдын хэлээд байгаа зүгээр биднүүдийн яг санаа бол дундын өмчлөлийн хөрөнгө иргэний ярих нь өмсөж байгаа орон сууц энэ засвар үйлчилгээний зардлыг бол тэр хариуцахгүй л гэсэн ийм утгаар хийж гисэн. Тэрнээс босод орон сууц руу орж байгаа орон сууцны гаднах дулааны шугамшүүлж энэ бүхнийг бол тэр хариуцаал явьж байгаа шүү дээ. Энэ гурван үйл сүрийн хайлт нэгээр хариуцхил гэсэн ийм л асуудал. Ер нь бол засгийн газар дээр бас иймэрхүү санал орж жаахан тэр санхүүгийн үйл сүрийн гурван үйл сүртэй болгож нэмжсэн болохоос биш засгийн газар дээр орж засгийн газараас орж ирсэн саналаараа байгаа шүү дээ. За. За саяын за найруулга юм байна. За нэм дорч найруулах гэж байна. За. Ангийн шалтгаан гэсгийн нөхдөд би ийм юм хэлээд байгаа юм л да. Одоо энэ болдгсан болвол тэр дунд ямар нэгэн нөгөө сөөхийн зардал гэдэг баахан юм хурааж авдаг штэ. Тэрнээс ийм зардлыг хариуцсан. Энэ сангаас ийм-иймийнхэн зардлыг хариуцсан. Энэ элэгдэл хурдлын шимтгэлээс ийм-иймийг нь хариуцна гэд ингээд ойлгомжтой болгоод өгчих юм болвол гэдэг санаагаар л би ярьж байгаа. Тэгэхгүй ингээд нэг битүүхтэй юмнууд гараад байхлаар сүүлд нь ижилхэн юмыг хуримтлалаас шаргадаг, сангаас шаргадаг, сөөгийн зардлаас шаргадаг ийм хулиан бантан болчиход байгаа байхгүй юу? Одоо яг одоо амьдрал дээр мэдрэгдэж байгаа юм бол зүгээр та бүгд яаж мэдрэгдэв би мэдэхгүй байна. Энэ сөөгийн үйл ажиллагаатай холбоотой гомдол ирж тасрахгүй шүү дээ. Өмч хөрөнгөний ичлэл гин, алга болгочдоол гин, ахт өнрөө ажилуулдаг гин сөөгийн журмаар шугамар хурааж авсан зардлыг зөвөрөл тусаар зардал гин. Тэгээд хууль дээр очиж бариад авах гэхлээр яг ямар зардлын сөөгийн зардлаас гаргахыг хатуу журмсан тийм хууль нь орчин байхгүй байгаа юм л. Наад тундын нэмчлэгийн чинь ухаал жигдэн сайд байд батлагдсан хууль юм байна. Бүр болж өгөхгүй болохоор амьдаа би нэг оролдож байгаад ямар ч байсан тэр үеийн төвчөнд нэг иймэрхүү үгсэлтэй юм байвал яах юм болов гэж нухчил байсан хууль л да. Одоо бол тэрнээс хойш нэлээд хугацаа өнгөрсөн учраас илүү тодорхой болгоод одоо жишээ нь тэр санд хөрөмтлөгдсөн хөрөнгөөс юуг дулааны шугамшилжаагийн засна гэж байгаа бол дулааны шугамшилжааны засварыг орон сууцыг хөгжүүлэх сангийн хөрөнгөөр заснаа гэдгийг заагаад өчгөөчэй гэсэн санааг би хэлээд байна л да. Ийм утгаар л байнгын хорон дээр том яллаа нэг тав хүн авч үзээч л гэж байгаа. Зарчмын нь бол би ойлгоод байгаа. Тэ. Бат санал хараа. Гав. Йо. Ерөнхийдөө зөв тодруулга нэмч нэг асуудал үлдчихэд байна. Нэмдэр сайдын ярьсан асуудал хамгийн чухал асуудал нь. За энд хүн амьдрахыг хориулсан орон сууцны байрлал гэдгийг энэ хуулинтаа угаас тодорхойлоод оруулаад ирсэн байгаа. Хүн амьдрахыг хориулсан орон сууцны байрлал гэж барилгын техникийн хяналт хэрэгжүүлэх байгууллагын дүгнэлтээр ашиглахыг хориулсан орон сууцыг хэлнэ, орон сууцны байрлалыг хэлнэ гэдэг яг хуулийн төсөлтөө бол байж байгаа шүү дээ. Тэгэхээр нэмдэр сайдын хилээд байгаа хориглох, ашиглах гэдэг хоёр үг бол яг ийм байдлаар орцсон байгаа. За энийг дахиж харж үзэж болох юм а гэдэг асуудал байна. Тэр нэг газрын харилцаатай холбоотой асуудал үнэхээр эдрээтэй байгаа. Зүгээр
нийтийн орон сууцны барилга барих газар төрийн мэдлэл байх үгээд бодлогыг хоригдно гэдэг. Энэ бол шинээр орж ирсэн заалтанд яг заалт. Гэхдээ энэ төр юунаас болоод ийм заалт орж ирсэн бэ гэхээр за сайн хүн амьдралыг хориглосон орон сууцны барилга гараад ирлээ. Тэгэхдээ орон сууцны нөгөө доотх газрын өөрөөр ашиглахыг хориглосон доот ашиглахыг хориглосон орон сууц биш үү? Доотлих нь газрыг одоогөр л нөгөө манайхан чинь төрийн бус байгууллага ажиллах тэрийг ашиглах тэр тал нь тийм сайн биш учраас сөөгийн дарга нэг компани мэдлэлээр аваад алгуулчихсан юм байна. Тэгээд одоо энийг яах вэ? А нөгөө талаас сайд мэдчихэгээ тэр үйл хөдлөх хөрөнгө газраас салахаараа утгаалддаг шүү дээ үйл хөдлөх хөрөнгөний тухай хуулинд. Тэгэхээр энэ газрыг яах вэ гэж байгаа. Тэгээд бид нөө яамны мэрэгжлийн хүмүүсээс тодорхойлт энийг нэг тодорхойлч өгөөч ээ. Нийтийн орон сууц байжгаад тэгээд ашиглахыг хориглогдоод нөгөө орон сууц нураа харууллоо. Гэтэл доотлихын газрыг өөр улсууд авчдаг. А хуучин орон сууцаа худалдаж амаар байдаг ийм харилцаа үүсчихэд байгаа юм. А гэтэл энд одоо тэр 5-ын 1-дүгээр заалт байж байгаа. 15-ын 15-ийн 4. Нийтийн орон сууцны барилга газар төрийн мэдлэлд байх бөгөөд худалдаа хориглоно гэж байгаа. Тэгтэл одоо компаниуд чинь жишээлбэл дуудлага худалдаагаар авдаг, бусдаасаа газар худалдаж авдаг, орон сууц барьдаг. Тэгээд энд ийм зөрчилтэй юм байгаад байгаа маа. Энийг бол дараагийн үед юу дараагийн хэлцүүлэгтэр дахиад суйлцуу яамнаас ч юм уу хамтарч яахгүй бол болохгүй байгаа асуудлын нэг л гэж ингэж хэлэх байх тийм.